Өндөртэй юм аа. Дүнхээс нь дүнхээс хаттай болгоод. Юу болоо машин чинь. Хөндлөлтэй л агч нэ хөрөг. Манайхан хотод эгнээ салхитай дохио өгөхгүй ороод нэг гисүүдээд байдаг. Тэгэл шүргэлдэг мөрөлдөг. Нар өрөөсөө орох юм гардаг. Энд бол одоо эгнээ салхитай дохио өгөхгүй ороод за тэгэл бүр хэцүү төвш бүр аюул болно шүү дээ. Их хурдтай явд юм чинь. Эндээ гоё ногоотой бас зүлэгтэй юу устай. Энэ шүү дээ, нөгөө эргүүлгэн дээр ингээд налуу хийж өгдөг гэдэг чинь их түшигтэй. Эргүүлгэн дээр чинь нөгөө төөс цухтах хүчээр гэдэг. Гадагшаа шидэгчих гээд байдаг. Тэгэхээр яг энэ тал нь ингээд эргүүлгэн дээр сайхан түшигтэй. За, энэ нөгөө truck чинь одоо нэг удаа машин яччихсан явж байна да. За, ингээд энэ бол Аризона мужийн нутаг. Колорадоос гараад Ютагаар дайраад тэгээд Аризонагийн нутаг дээр одоо явж байна. Их гоё гайхалтай юм да. За, ийшгээ болохоор ингээ манай Монголын тал шиг болчихж байна. Дунд говь, өмнө говь руу явж байгаа зам шиг л санагдаж шүү дээ. 20 жилийн өмнө дөнгөж Америкт ирчээд машин барих гал чичрээл явж байсан чинь хоёр талаар ийм truck орж ирээд, урд талд бас нэг ийм truck тай. Тэгээд нэг хонгилд ороод битүү төгжчихсэн, их айчиж үлээ, бүр чичрээл. За, ингээд одоо нөгөө даалмууд энэ төр гарч ирж штэ. Евро Лос Анжелес руу дөгч байгаагийн л шинжтэй.